За сэмсгэн 11 дугаар сарын 7-ны техник шинжилгээг та хүн төрөж байна. За евро USD 1 цагаар зурагдсан байдал дэлгэцэн дээр харагдж байна. За энд бидний төрчин баасан гарагт зурсан зураг харагдж байна. Энд төглөө даваа гарагт 38-40 орчим PP гэп үсэж үсэрч нэгдснэг харж эндээс эргэж орж ирээд 100 орчим PP унаад за энэ өмнө мөрөгжсэн цаг болох 37.00 37.10 энэ саппортерс ерхэд дуухрах байдалтай харагдаж байна. За өмнө манай шинжилгээнд дэр бол энэ 37.00 дуух боломжтой гэж заасан байгаа. За эндээс доош онвол уналт орж ирэх тохиолдолд эргээд нэлийн хүчтэй зэг болох 36.50 руу орж ирэх боломжтой. За одоо эндээс өснө гэж ярил эхний хэлжинд 38.50 гэсэн хүчтэй зэгтэй ирж гарах хэрэгтэй болно. Үүний цаана 39.40, 39.00 гэсэн чухал зэгүүд байж байгаа. За, алтны тухайд өмнө ирдэжсэн 1750 гэдэг зэг дээрээс ерөөдөө байгаад грекийн хямрал, грекийн асуудалтай холбоотойгоор 1773 гэсэн зэгийг хийсэн нь 9 сарын 20-ноос хойш хамгийн өндөр зэг болж байна. За одоо ханш байгаа цаг бол 1769 байна. Энэ бол үндсэндээ Фибоначчигийн 61.8 гэсэн торыг үндсэндээ мөрөгөөд сосч байна. Нилээ боломжийн хүчтэй резистент цаг байгаа. Эндээс унахад хамгийн хүчтэй цаг бол эргээд 1750 маань нилээ хүчтэй саппорт болцсон байгаа. Үүнийг сэтлэхэд энэ дор 1730 1700 гэсэн хүчтэй цэгүүд бол харагдаж байгаа. За одоо эндээс өснө гэсэн тохиолдолд бид 1800 гэсэн цэгийг ерөөхдөө 47 оногт зурсан. 1780 гэсэн чинь 1800 бол мэдээж ойрхон харагдчих шиг байна. За евро чифи нилээд хэд хоногийн өмнө та бүхэнд тайлбарлаж ирсэн. Ерөөхдөө өсөлтүүд нь энд бас өдрөөр зурсан зураг дээр өнөөдөр бас нэлээд үсэрч нэгдсэн байгаа. Ерөнхийдөө Швейцарын төв банкнаас мэдэгдэл хийсэнтэй холбоотойгоор франк маань ус дэше юм сулрах үзэгдэл ажиглагдсан. За энэ ойсон цаг маань бол 1:21:00 гэсэн цаг дээрээс ойцсон. Швейцарын төв банк нэвэрмтэлч байгаа шал бол 1:20:00. Одоо хоёрын зорилт бол 1:25:00, дараагийн зорилт бол 1:40 гэж яригдж байгаа. Гэхдээ үүний өмнө эхлээд 1:25:00-ыг сэтэлж дээр нь гарах хэрэгтэй байгаа. Энэ 1:25:00 нь нэлийн хүчтэй цаг болно. За, ерөнхийдөө өнөөдрийн техник шинжилгээ юм хэрэг байна. За, та бүхэнд баярлалаа.